Fantasy Entertainment Uzulcu e. Ирхэн мөндөд сонсогчдоо хүсэлтэн хариу нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Энэ удаа бид нэвтрүүлэхдээ бэлгтийн ая бандын шүлэг ирчүүдэд дуулай гэдэг сайхан дуу залуу дуучин отгон гэрлийн дууснаар оруулж байна. Өрх гэрийн тэргүүн айлгийн ноён нуруу өмөр төшгөлсөн ирчүүдийн маань тухайн сайхан дуу зохиожсон уран бүтээлчтэй талархал илэрхийлье. Энэ дуу ирхэн сонсогч та бүхний сэтгэлд нийсэж олон олон зэгтлийг бидэнд илгээнэ гэдэгт итгэлтэй байна. За ингээд та бүхэн дуугаа хүлээн авна уу. Ухааны Put